Тэгвэл эрүүл мэндийн яам болоод тус эми эмчилгээ гардан явуулах халдвар төвчин судлын үндэсний төвд өнөөдрийн байдлаар энэ сарын яг тэдний өдөр гэсэн тодорхой мэдээлгүй байгаа. Зөвхөн энэ сард багтаж эмийг онбол компани оруулж ирнэ гэсэн ерөнхий мэдээлэлтэй байгаамаа. За харууны эмийн мэдээлэл бол ер нь бол 11 сарда багтаж орж ирнэ гэсэн тийм мэдээлэлтэй, тийм ойлголттой бид нар ч гэсэн ингэж байж байна. Тэгээд лаборатори нэгдсэн лаборатори маань өөрөө гадаад чанарын хяналттай одоо магадлан итгэмжилсэн одоо ганц лаборатори шүү дээ. Тийм учраас одоо ард ирээдүйд манайд хандчих болно. Вирус гепатитийн архаг халдварын бүртгэлийн нэгдсэн системтэй болох ажлын ухтал болгож тус програмын цахим сургалтанд 13 аймгийн бүсийн онцлогоо эрүүл мэндийн төв, Улаанбаатар хотын 1-2-3 дугаар эмнэлэг, их хүүхдийн эрүүл мэндийн төвийн эмч ажилтнуудыг хамруулад байгаамаа. Ингэснээр Монгол улс анхудаа халдварт болон элэгний вирус гепатитийн архаг халдвараар үүсгэгдсэн өвчнийг эмчлэх ийм төрлийн өвчтөд хідэн насны хэр олон хүн байгааг улсын хэмжээнд нэгтгэж тогтоох боломж бүрдэнэ. Маргааш үе 17 онд болохоор үлдсэн 7 дүүргийн маань эмч нар энэ сургалтанд хамрагдаад тэгээ ерөөхдөө програм маань нэвтэрч аль биесээр эхэлнэ. Яг ямар програм вэ? Яг вирус гепатитийн архаг халдварын бүртгэл мэдээллийн програм гэдэг энэ дээр бол нөгөө Ц-ийн маань бүртгэл мэдээлэл бол орж байгаа. Тэгээ явандаа яг нь үлдсэн хэмжээний архаг гепатитийн бүртгэлийн нэгдсэн сантай болох үнэс Б-тэй, Д-тэй хүмүүсээс архаг мусас бүртгэж байгаа. Илэгний хармоны юм ямар ч байсан энэ сарда багтаж орж ирэх нэ. Харин тэр болтол мэдээллийн нэгдсэн санг үүсгэж нийт өвчлөгсдийн тоон үзүүлэлтийг гарах төдийгүй тэр дагуу эмчилгээнд хамрагдах хэрэгдийн нэрс тодорхой болно. Түүнчлэн өөрийгөө илэгний Ц вирустэй энэ эмчилгээнд хамрагдаж им авах шаардлагатай гэж үзэж байгаа иргэд заавал мэдээллийн санд бүртгүүлэхгүйгээр халдвар төвчин судлын үндэсний төвд бичлэн хандаж болохыг уламжилсан. Түүнчлэн хармоны имийг Ц вирустэй ч гэсэн өмнө зүрх судасны хаалганд орсон тохиолдолд хэрэглэж болохгүй гэсэн заалттайг эмч нар давхар сануулла.